Хөгш хоёроо энийг харж гин үү та хоёр? Танай ах чинь надад ийм гоё аксессуар аваад өгчлөө. Тэгж байхад та хоёр яасан? Ганц ширхэг хатсан сарнай ч байхгүй, арчаагүй шүү дээ зүгээр. Анаа. Яа. Та өнөөдөр найз луугаа авчрахгүй байж болох уу? Яач юм? Зүгээр л жоохон гурвуулаа хамт байгаагүй удчихлаа штэ. Йой, та хоёр яах гэж ингэж идэв? За битгий маяглаад бай. Ээ анаа, гурвуулхнаа л хамт байж л да. Өнөөдөр л битгий авчирдаг уу? Бид нарыг байргүй байхад тэр хүн чинь байрны урьдчилгаа энэ тэр гээд мөнгө төгрөг төлөөд одоо ингээ сайхан байртай байгаа юм шүү. За. Уучлаарай анаа. Наад хөл мүлэн дээгүүр. Хөөе анаа. Яав. Ядаж маргааш кино үзэхдээ гурвуулхнаа үзэж идэх үү? За бити та хоёр олон юм яриад. ээ. Дэлгүүр ор яв. Түрүүнээс хойш хэдэн удаа хэлүүлдэг. Карт авсан юм уу? Авсан авсан. Хурдлаарай. За. Байна уу арай? Аа, миний өнөөдөр ирээд хэрэггүй юм шиг байна. Ямар ядаргаатай юм бэ? Хой. Чи яагаад агааг битгий ирүүл гээд байд юм? Үгүй эгчид хэлэх гэхээр нэг эвгүй санагдаад байсан юм аа. Чи тэгээ битгий ирүүл гээд хэлээд байгаа зү. Над чи аниад аймар эвгүй байгаа шүү. Анаа. Би танд нэг нууц хэлье. Та тэгэхдээ том эгчид ерөөсөө хэлж болохгүй штэ. За. Ах намайг хувцас сольж байхад нойлын өрөөнөөс хаалганы завсраар хараад байсан байхгүй юу? Аа. Тийм. Тэгээд надад бүр аймар эвгүй санагдаад за арай гүйлгүй дээ гэж бодсон юм. Тэгсэн чинь дараа нь дахиад бас хувцас сольж байхад ингээд ширтээд. Тэгээд хичээлдээ явахын өмнө цочоож байгаа гээд бэлхүүснээс ингэж тэвэрч аваад тэгээ би яг яах ёстойгоо мэдэхгүй. Аягүй л хэлэх юм бол миний буруу болох юм болов уу? Би бас буруу ойлгочихсон юм болов уу гэж бодоод тэгээ зүгээр надад хамт байх гэхээр хэцүү байгаад байдаг байхгүй юу? Жоохон эвгүй санагдаад байдгийн. Тэгээд л эгчид ингэж хэлээд байгаа юм. За анаа та хэлж болохгүй шүү эгчид. Хэлэхгүй шүү. Хөөе, София. Ах чинь ирэхээ больцон. Одоо бид хоёр магадгүй салж магадгүй байна. Гоё энэ үү? За анаа яаж чадаад байгаа юм бэ? Хөөе, чи юу гээд байгаа юм? За анаа. Одоо яасан? Хоёулаа нийлж барьж идэх нь үү намайг? Тэр агаа чинь Софияг хувцас сольж байхад нь ширтээд байна гэж байна. Юу мэддэг гэж та ингэж уурлаад байгаа? Нэг жоохон яасан ийсэн гэж асууж болдоггүй юм уу? Анаа та ямар муухай юм, би хэлэхгүй гэж хэлээ үсттэй. Хэлэлгүй яадаг юм? Тэгээ тэнийг юм уу? Битгий хэлэхгүй яасан юм? Хэлсэн бол өөр тэр чинь. Авчрахгүй штэ би. Тэнийг юм уу? Тэр хүнээс илүү та хоёр надад чухал штэ. Хэлэхгүй яасан юм бэ? Яаж байгаа юм бэ?.